За баярлалаа. Яг тэтгэврийн шинжил хийхэд бол дэмжиж байгаамаа. Ялч манай тэтгэврийн хэмжээ бол их бага байдаг гэдэг нь бид бүр мэдж байгаа. Зүгээр нөгөө засгийн газрын өргөн барьсан бас хууль байгаа шүү дээ. Энэ тэтгэврийн хууль. Тэр маань одоо юу боллоо? Тэгээд энэ тэр хуультайгаа юу нэгтгэхэд ингэж явж болтгүй юм уу? Ер нь бол тэтгэврийн тогтолцооны шинжилгээ хийх шаардлагатай байгааг та нар бүгд одоо санал нийлнэ хаа гэж бодож байгаа. Зүгээр энэ 5 жил явах уу 7 жил байх уу гэхээр сүүлийн 5 жил нь өндөр цалин авсан хүмүүс нь илүү хонжоод олон жил огцом одоо цалин нэмэгдээгүй ахмадууд маань өндөр одоо хангалттай өндөр тэтгэр авч чадахгүй юм биш үү? Ер нь тэднэрт бол ямар ч ялгаагүй байх юм биш үү гэсэн нэг тийм тооц. Мэдээж хэрэг одоо сүүлийн 5 жил бол дундаж цалин одоо 2 орнтой хуваар одоо нэмэгдээгүй л ахал та. Тэгээд 5 тувах уу 7 тувах уу гэдэг чинь мэдээж хэрэг 5 тувахаар илүү гарах нь тодорхой. Гэхдээ бол зарим одоо тэтгэвэр дарж байгаа иргэд маань ахмадууд маань жоохон хохирох талтай байгаа юм биш үү гэж тооцоолоод байна л да. За эцэст нь энэ ч одоо ямар хэмжээний нэмэгдэл зардал гарах юм бэ? 4 5 тэрбум гэсэн тооцоол багш байна те. Тэгээд 22 оны төсвөө бид нар баталсан байгаа шүү дээ. Тэгэхээр баталсан төсвөөс гадуур энэ чинь зардал гарах гэдэг нь энийг одоо яаж одоо юу гэдгийг аргалах гэдэг юм. Энэ дээр нэг хариулт өгч баярлалаа. За, бүх чулууны бүрдүүлж хууль санаачлагч. За, Ганнибал гишүүний асуултанд хариулъя. Гэхдээ амар төвшин гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр ер нь бол Ардын намын бүлэг бол энэ хуулийг хэлцгийг дэмжижээд багцуулттай хамтарч хэлцээ гэдэг ийм одоо саналыг тавьсан байгаа. Тэгэхээр энэ хуулийн дээр бол ирээдүйд тэтгэврт гарах хүмүүсийн тэтгэврийг тогтоохдоо цалингийн дунджийг 5 жилээр бодох тухай асуудал байгаа. Илүү цалин авах болно. Аюу тэтгэвэр авах боломж нь бүрдэж байгаа. Эрт тэтгэврт авсан гарсан хүмүүс одоо өөрөөр хувь тэнцүүлсэн болон бүрэн тэтгэврийн доод хэмжээгээр тэтгэвэр авсан хүмүүсийн тэтгэврийн асуудал бол тустай асуудал. Тэгэхээр энэ дээр бол манай Ардс намын бүлэг 2 жилийн өмнө тэтгэврийн доод хэмжээг 500 мянган төгрөг болох ёстой гэдэг ийм одоо хуулийн төслийг өргөн барьсан. Зарим одоо Монгол Ардын намын хурлын гишүүд бас өргөн барьсан ийм сургалтаа байгаа. Тэгэхээр энэ хуулийг бас яралтай хэлцэх юм бол бид нар энэ олон ахмадуудынхаа одоо тэтгэврийн хэмжээг одоо 500 мянга болох ийм боломжинд бүрдэх юм аа. Тэгээ багцуультай нэгтгэхэд хэлцэх юм бол хоёр асуудал үүсэж байгаа. Амар төвшин гишүүнэ. Нэгдүгüүрт нь бол одоо энэ хуулиар бол 5 жилийн дундаж болгож 7 жилийг багасгаад 5 жилийн дундаж болгож багасгах тухай асуудал байгаа. А гэтэл засгийн газрын өргөн барьсан багц хуулиар бол 10 жил болгож нэмэгдүүлэх. Өөрөөр хэлбэл 7 жилийг жил болгон 3 сараар нэмэгдүүлээд ингээд 10 цааш та 10 жил болох ийм одоо хуулийн төсөл өргөн баригдсан байж байгаа. Тэгэхээр үнэхээр одоо ингэхийн болвол энэ тэтгэвэр тогтоох хэмжээ чинь улам багасаад тэтгэвэр нь улам багасаад улам одоо ахмадууд чинь хүнд нөхцөл байдалд орохоор байгаа. Тийм учраас энэ дээр бол ялангуяа одоо тэтгэврт гарахч байгаа тэтгэврт 2018 оноос хойш 7 жилээр тэтгэврэ бодуулсан тэр хүмүүс илүү одоо тойргийнхоо гишүүдэд энэ намрын чуулганы завсарлагаар уулзалт хийхэд нь сайн ойлгуулах талаар ярилцаж дэмжихгүй бол одоо энэ хууль бол тийм амархан эцсийн хэлцүүлэг 2 дугаар хэлцүүлгээр гарч чадахгүй шүү гэдгийг хэлээ. Баярлалаа. За, Ганвал ямар төвчин гишүүн 1 минут тодруулж суй. За, гэхдээ би бол яг нэг 5 жил тооцоо 7 жил тооцоо гэдэг нь за сүүлийн 5 жилдээ нэлээд өндөр цалин авсан хүмүүс нь илүү аваад нөх их нэмэгдээгүй тогтмол цалинтай байсан ахмадууд маань 7 жилээр авсан нь илүү ашигтай юм болов уу гэж харагдаад байгаа хгүй. Энэ дээр тэгээд харьцуулсан тооцоол юу байна те? Одоо ажлын хэсгээс асуу. 2 дугаарт нөгөө төсөвтэй холбоотой асуултаа хариулъя уу гэж. За, хэрэг. За, өнөр 2 82. За, амар төвшин гишүүний асуултанд хариулъя. За, асуудал бол
төсөвтэй биш юм аа. Энэ бол асуудал бол шударга ёсонд байгаа юм аа гэдгийг бол одоо бас хэлэх ёстой. За яагаад вэ гэхээр өөрөөр хэлвэл 5 жилийн энэ нөхцөл байдлыг хэн ашиглаж байна гэдэг асуудал хамгийн чухал юм аа. За энийг бол төрийн албаа гэж ашиглахгүй байгаа. Яагаад вэ гэхээр өөрөөр хэлвэл хуулиараа давхар ажил эрхэлт 20%. За энийг хоороо бизнес юу хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс, за төрийн үйлчлэгээнийхэн ийм хүмүүс одоо энэ 5 жилийн юуг ашиглаж байгаа. За ямар би энэ дээр хоёр тохиолдлын кейс хэлье. Их хурлын гишүүдийг ард иргэд сонгогчтой уулзход хүмүүс ийм зүйлийг их асуудаг. Өөрөөр хэлбэл насаараа би төрд ажиллаад 4-500 мянган төгрөгийн тэтгэвэр авж байна. Гэтэл надтай яг адилхан бараг ажил хийгээгүй хүн надаас илүү их тэтгэвэр авж байна. За энэний ялгаа цаагийг та одоо тайлбарлаж өгөөч. Энэ нийгмийн даатгалчин шударга ус байна гэж иргэд асуудаг. За энэ иргэдийн асуугаад байгаа асуултын хариулт бол энэ жилтэй холбоотой юм аа. Тэгэхээр өөрөөр хэлбэл би үлгэж чана вэхээр усад За гуцэг харуулж байна. Баяр. Тавш тодорхой харуул. За улсад 30 жил ажилласан хүн тухайн жилүүдийнхээ дундад цалингаар одоо өөрөөр хэлвэл 30 жил хөдөлмөр эрхлээд тэтгэвэр тогтоолгож байгаа хүмүүс 648 сая төгрөгийн дунджаар тэтгэвэр тогтоолгож байгаа. Гэтэл 10 жил одоо өөрөөр хэлвэл сайн дураар нийгмийн даатгалын шимтгэл төлөөд 5 жилд нь өндөр төлсөн хүн сая төгрөгийн одоо тэтгэвэр авах чийдэг гэдэг ч юм уу. Тийм учраас энэ бол өөрөөр хэлвэл тогтолцооны хувьд бол одоо шударга ус байгаа учраас манай хөдөлмөр нийгмийн хамгааллын ямбал дэмжихгүй байгаа. А хоёрдугаарт бид нэр тогтолцооны шинжил хийх гээд байгаа учраас цаашдаа тухайн иргэдийн зүгээс нэг хүсэж байгаа нэг шударга зүйл нь бол тухайн иргэн нийгмийн даатгалд хэдэн жил ажиллав, ямар хэмжээний шимтгэл төлөв, түүнтэйгээ альсан хэмжээний тэтгэвэр авах нь шударга гэж хэлээд байгаа. Энэ тогтолцооны шинжилгээ хийхин тулд энэ жилүүдтэй холбоотой юм а гэдгийг л хэлье. Хаалгасан байлаа. За батгтгын жоожилсрын гүшүүн асуулт сууна. За